Тархуул аймгийн засаг даргын тамгын газрын дэмжлэгтэйгээр эрүүл мэндийн газраас хэрэгжүүлж байгаа чирэг зүйлэн эрүүлжүүлэх хүүхдийн зуны сувлал үйл ажиллагаагаа явуулж байна. За манай одоо 3 дахь ээлж явагдаж байгаа. А нэг ээлжинд 145-50 хүүхэд явагдаж байгаа. Тэгээд гол төлөв зорилт бүрийн хүүхдэд авч байгаа. Тэгээд дебет мөний дутагдaltaй хөшлийн бэрхшээлтэй хүүхдүүд явснараа чирэгжиж эрүүлжүүлж байгаа. Сувилалт 0-5 насны суур өвчтөд өвчлөмтгий хүүхдүүдийг өрхийн хэмжээнд тодорхойлтын дагуу хүлээн авч эмчилгээний заалт бичиж хооллолт, сүү, цагаан эдээ, айрыг шарсуунд оруулах бүх биеийн болон хэсэгчилсэн иллэг массаж хийх нарны туяаны тусламжтайгаар эмчлэх зэрэг төлөвлөгөөтэйгээр чирэгжүүлж байгаа юм аа. Би одоо 2 хүүхдтэйгээ явж байгаа байхгүй юу? Тэгээ манай дунд хүү 3 настай. Энэ баг хүү манай одоо 11 сартай. Тэгээд энэ жилээс анх удаа явж эхэлж байгаа. Тэгээд 2 дахь өдрөөс эхлээд өнөөдөр 3 дахь өдрөө явж байгаа. Тэгээд гоё юм уу? Хүүхдүүдээ ямар цацаа агаар сэлгэн гаргаад бархлаажуулаад барай илгээд элсэн дээр би энэ шараад тэгээд үрдөнгөтэй гоё юм. Ойгорын сартай. Тэгээд тарган барайнд явж байгаа. Тэгээд тарган барайндаа орчоод ирээдүйд чинь тарах суу ууд эхлээд тэгээд дараа нь барайндаа орчоод тэгээд гараа шууд элсэн дээрээ сайхан наран шараа тоглуулж Тэгэхээр аюу сайн дэвтмийн тархлаа мархлаа аюу сайн тогтож байгаа гэж хэлдэж байна. Мөн эцэг эхчүүдэд тусгай хөтөлбөрийн дагуу хүүхдийн асаргаа сувилгаа, эрүүл зөв хооллол зэрэг сургалтуудыг ч зохион байгуулж байна. За бид 2003 оноос эхлээд зуны чирэгжүүлэх сувилгыг амиг сумын удирдлагуудтайгаа хамтран эрүүл мэндийн байгууллага маань зохион байгуулж ирсэн. За энэг бол бид мэдээж өрхийн эрүүл мэндийн төвөө төшөглээд мөн одоо бас үйл ажиллагаа явуулахад бас цэцэрлэгүүдээ төшөглээд ингээ хуучин шин дарахандаа явуулж байна. За энэ жилийн хувьд гэвэл бид 6 сарын 4-өөс эхэлсэн. За ээлжиндээ бол нэг нийтдээ 2 чиг дээр нийтдээ нэг 100 гаруй хүүхэд авч байна. Ер нь бол 8 сар гартал 7 ээлжийг авна гэж бодож шин. Гэхдээ бас нөгөө цаг агаараа шалтгаалаа. Зарим нэг өдөр өнжих бас ийм асуудал байна. Өчрөнөх юм бол хүүхдүүдтэй гол төлөв бид нар за илэс за тэгээд сүг цагаа идэх гэсэн ийм зүйлүүдээр бас эрүүлжүүлэх за чирэгжүүлэх энэ ажлуудыг бол жил болгон хийдэг. Ингэснээрээ бол энэ хүүхдийн дундах суур өвчтэй хүүхдүүд за мөн одоо зарим бэрхшээлтэй хүүхдүүд одоо энэ цаг удирлын өвчлөлөөс сэргийлэх за нөгөө талаар өвчин байлаа гэхэд аль болох хүндрэхгүй байх. Энэ тоотол маш бодит үрдэн бол өгдөгөө. Жил бүр бид бас амиг тодорхой хэмжээний энэ үйл ажиллагааг зохион байгуулахад санхүүжилтийг бол гаргадаг. Энэ жилийн хугацаанд гэх юм бол бид нэг 11 орчим сая төгрөгийн дэмжлэгийг санхүүгийн дэмжлэг үзүүлээд өнөөдрийн одоо зуны сувлал үйл ажиллагаа хэвээ явагдаж байна. Өнөөдөр аймгийн засаг даргын арлагч Жавхлан болон нийгмийн бодлогын хэлтсийн дарга засч хэр эрүүл мэндийн газрын дарга Бацсангил нар сувлийн үйл ажиллагаа нөхцөл байдалтай газар дээр нь очиж танилцсан юм аа.